Эрхэм үзэгчдийнхээ энэ орой амгалан айлтгая. Улс төрчин манлайлагч зорилттой телевизийн төслийнхаа лхав гарагийн шинэ дугаарыг үзэгч та бүхэндээ UBS телевизийн студиэс шууд дамжуулан хүргэх гэж байна. За улс төрчин манлайлагч төслийн маань шилдэг 30 оролцогч баяр хөөртэйгээр халуун алга таршин нийт ард түмэндээ бас 3 сая дахь иргэнээ хамтдаа үлгийдэн авсны халуун баярыг хүргэснийг үзэгч та бүхэн анзаарсан баха. Тэгэхээр энэ өглөө бас цас хаялсан, тэгээ их тийм цэвэр тунгалаг агаартай сайхан өглөө байсан. Тэгээ миний хувьд бол бас анзаарч байлаа. Тэгээ өнөөдөр Монголын ард түмэн 3 сая дахь иргэнээ үлгийдэн авлаа гэсэн энэ сайхан мэдээг бол хамтдаа дуулах байжээ гэж бол би энэ өглөөний өнгийг бол бас тодорхойлж суулаа л да. Яг харахгүй энэ чинь 2223 жилийн төр төсний уламжлалтай. Өөрөөр хэлбэл нүүдэлчдийн одоо Монголын тооллоос бол 3 дахь мянган гараа явж байгаа. Тийм учраас 3 дахь мянган энэ сайхан босгон дээр 3 сая дахь иргэнэ үлгийдэн аавна гэдэг бол Монгол хүн болгоны ард түмний маань баяр байсан. Монгол Улсын ерөнхийлөгч захиргийн хэлбэгдэрж өнөөдөр бас албан ёсоор ёс төртэйгээр 3 сая дахь иргэн төрснийг албан ёсоор тунхаглан зарлаа. Энэ бол үнэхээр бас яг харахгүй бидний хувьд ард түмний маань хувьд бол онцлогчтой түүхэн гайхамшигтай үйл явдал боллоо гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр энэ түүхэн үйл явдлыг тохиолдуулан бидний хувьд бол улс төрчин манлайлагч төслийнхаа нэвтрүүлгийг бас баярын дугаар болгон шууд нэвтрүүлгээр хүргэж байна. Ингээд өнөөдөр бас залуучуудын маань урилгаар манай төслийн урилгаар студийн маань хаймарт хүрэлцэн ирсэн хүндтэй зочтой танилцуулъя. Монгол Улсын ерөнхийлөгчийн хамын газрын дарга, за Монгол Улсын ерөнхийлөгчийн захирамжаар байгуулагдсан Монгол Улсын 3 сая дахь иргэн түүний чацуудыг тодорхойлох, тэднийг ухтах, алдаршуулах ажлыг зохион байгуулах комиссийн даргаар ажилласан цагаан. За Монгол Улсын засгийн газрын гишүүн, эрүүл мэнд спортын сайд Шилэг Дамб мөн комиссийн гишүүн. За үндэсний статистикийн хорооны дарга комиссийн орлогч даргаар томилогдсон ажилласан Мэнд сайхан нар урилгын маань хүлээн авч хүргэжсэн байна. Тэгэхээр өнөөдөр бидэнд энэ сайхан мэдээг дуулгах ажил бол бас асар олон хүний хүч хөдөлмөрөөр багагүй хугацаанд хийгдэж одоо өнөөдөр бэлэн болж морин цагт инхүү Монгол Улсын төрийн тэргуунд уламжилж бүх ард түмэнд одоо зарлан тунхагласан сайхан мэдээллийг хүргэсэн та бүхэндээ бас баярлалаа илэрхийлье. Бидний урилгыг хүлээн авч хүргэсэнд баярлалаа. За тэгээ нэвтрүүлгийн албан ёсоор эхлэхийн өмнө бүгдээрээ 1 минутны одоо мэдээлэл хамтдаа хүлээж аваад ярилцлага студидтэй үргэлжлүүлье. Үзэгч та бүхэнд ч гэсэн дэлгэцэнд анхаарлаа хандуулна. Дугаар зуунд буюу Богдхаант Монгол Улс 1918 онд хүн амын анхны тооллогоо явуулсан байдаг. Уг тооллогоор 647,500 хүн Монгол нутагт тоологджээ. Үүний 542.2 мянган нь Монгол, 100 орчим мянган нь Хятад, 5,000 орчим Орос иргэн гэж бүртгэгдсэн байдаг. Ардын өвсгөлийн анхны тооллого буюу 1935 онд бүгд найрамдах Монгол ард улсын хүн ам 738,200 гэж бичигджээ. 1944 онд 759.1 мянган хүн тоологдсон. 1956 оны хүн амын тооллогоор 845.5 мянга болж өсчээ. Архангай аймаг хамгийн олон буюу 60.4 мянган хүн, Өмнөгов аймаг 20.2 мянган хүнтэй байж тоологдсон байна. 1962 оны 2 дугаар сард Монгол Улсын 1 сая дахь иргэн мэндэлсэн түүхтэй. 1979 оны тооллогоор Монгол Улсын хүн ам сая 595 мянга болж өссөн байна. 1988 оны 7 дугаар сарын 10-ны өдөр Монгол Улсын 2 сая дахь иргэн мэндэлсэн юм. Түүний часуутнаар 25 хүүхдийг тодруулж орон даяар алдаршуулсан түүхтэй. 2000 оны 1-р сарын 5-ны өдрийн тооллогоор Монгол Улсын хүн ам 2 сая 373 мянга болж өссөн байна. Харин 2015 оны 1-р сарын 24-ний өдөр Монгол Улсын 3 сая дахь иргэн төрсөн юм. За үзэгч та бүхэндээ хүргэсэн энэхүү мэдээлэл бол өнөөдрийг хүртэл Монгол Улсын хүн амын статистик мэдээллийг бид бас асар богинохон хугацаанд үзэгч та бүхэндээ хүргэлээ. За тэгээд зочдоос бас тодруулах ярилцлага эхлэе. За тэгэхээр цагаан даргаас ихний асуултаа асууя. Яг харахгүй бид бол өнөөдөр өнгөрсөн одоо ерөөдөө 3 цагийн алтан арга хэмжээнд Монголын төр төсний хүндэтгэл илэрхийлж 3 сая дахь иргэнэ угтан авлаа. Сэтгэл ямар байна? Ажлын ер нь амжилт юугаар үнэлэгдэж гарч байна? Мэдээж өнөөдөр яг цас бодорсон дүн өвлийн сайхан өглөө бас сар шин 9-ний бэлэгт сайн балжин юмтай өдөр Монголын хүн ам
одоо 3 сая боллоо гэдэг тийм баярт мэдээг комиссийн даргын хувьд гишүүттэйгээ хамт Монгол улсын одоо төрийн тэргуунд айлтгах юм одоо хувь завшаан олдсонд бол их бэлгшээж байна. Энэ бол бүх одоо монголчуудын одоо баярт өдөр. Тэгээ монголчууд бас ингээд тоог бас их тийм бэлгшээдэг. Түрүүн өөрөө хэлсэн 3,000 ингээд хүннүүс үеэс улбаалаад 3,000-ынхаа нүрийг үдчихэж байгаа бас нүүдэлчдийн монголчуудын гал голомт болсон тусгаар тогтнолын одоо нэг тээж аваа ингээд Монгол улс маань үнэхээр 3 сая дахь иргэнтэй болсон явдал бол үнэхээр түүхэн олон хүний бас хүсэн хүлээж исэн юм баярт өдрөө. Тийм учраас энэ одоо баярыг нийт ард түмэндээ бас хөрвөхөн зүйтэй. Тэгээд бүх монголчуудаа бас баяр хүргье. 400 800 хүсэж байгаа бүх монголчуудаа баяр хүргье гэж хэлье. Шилдэг сайдлаа тэгэхээр монголчин ингээд зарим эрдэмтдийн тооцоогоор бол дэлхийд даяар тархан суурьсан Монгол гэдээ бол бид нар одоо энэ 1,565 сая км квадрат дээр л 3 сая хүрж байгаа болохоос биш бол хэлийн чанддах одоо монгол соёлынхаа үеигт хийсэн олон одоо сая монголчууд маань байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр таныг одоо сайд байх үед 1 сарын 24 гэж дэвшсэн тоотой өдөр монголчууд маань 3 сая байлаа боллоо. Та энэ дээр ямар баталтай байна? Мэдээж монголчууд бидний хувьд бол онцгой бахтам гэх юм уу юм одоо сайхан үйл явдал болж байна л да. Мэдээж дэлхийн улс орон болгонд одоо монголчууд амьдардаг тухай бид ярьдаг. Энэ 3 сая дахь иргэнийг хүлээж авсан баяр бол зөвхөн эх орондоо байгаа монголчууд бидний баяр бас байгаагүй. Өөр бас хэлийн чандад амьдарч байгаа монголчуудын маань бас одоо 3 сая дахь иргэний үе чадварууд төрсөн байгаа. Энэ талаар бол бас үргэлжлүүлээд бид нар ярина. Тэгэхээр бол нийт монголчууд бидний одоо хуваалцах ёстой ийм одоо хамтын маань одоо бахтам сайхан үйл явдал болж байна л гэж бодож байна. Хуугийн талаасаа бол би туйлын баяртай байна. За тэгээд өнөөдөр бидний хувьд бол 3 сая дахь иргэнийг мэндэлсэн тухай мэдээллийг авсан. Гэхдээ одоо 4 хоногийн өмнө мэндэлсэн одоо Монгол улсын иргэн маань 3 сая дахь иргэнээр бүртгэгдсэн юм билээ. Тэгэхээр үндэсний статистикийн хорооны даргын хувьд бол энэ их тийм тооцооллын нарийн тэгээ Монголын ард түмний их тийм найдвартайгаар хүсэн хүлээж исэн зүйлийн хариуг их зөв гаргах юм хариуцлагатай үүрэг бол танд оногдсон байна. Тэгээ бидний хувьд бол өнөөдөр бас сонсоод за бэлгийн тооллороо ер нь яг ямар өдрөөс юм болоо гэсэн өвлийн сүүл сарын шинийн 4-ний өдөр одоо өглөө нар мандахтай зэрэгцээд энэ охин маань төрсөн билээ. Тэгээ таны хувьд бол бас өөрөө энэ хариуцлагатай үйлийг хийсэн их л бас ядарсан байж таараа. Тэгээ мэдээж энэ үед таныг бас сэтгэлээсээ хуваалцаач гэж хүсэж байна. За. Энэ өмнө 3 сая дахь иргэнийг хүлээж авч монголчууд бүгдээрээ баярлж байна. Би хувь хүнийхээ Монгол хүнийхээ хувьд их баяртай байна. Нөгөө талаас бас энэ түүхэн ажлыг бол хуулийн дагуу зохион байгуулах эрхэм энэ хүндтэй албыг хашсандаа их баяртай байна. Монгол улсын статистикийн тухай хууль 1997 онд батлагдсан. Тэгээд 1997 онд статистикийн хуулийг батлахдаа шинээр заалт оруулж Монгол улсын сая дахь иргэнийг тодруулж ерөнхийлөгч өргөн барих үүргийг бол статистикийн байгууллагад бол үүрэг болгож өгсөн байдаг. Тэгэхээр Монгол улсын 2 сая дахь иргэн бол 1988 онд төрсөн. Тэгэхээр 3 сая дахь иргэнийг тодруулна гэдэг бол статистикийн байгууллагын хувьд бол анх удаа албан ёсоор хуулийн дагуу энэ ажлыг гүйцэтгэж байгаа ийм эрхэм хүндтэй үйлс байсан. Тийм учраас бид энэ ажлыг нэр хүндтэй алдаа мадаггүй хийхин төлөө хичээн чармааж ажилласан. Нөгөө талаасаа бидний одоо баримталж бүгдээрээ хоорондоо ярьж одоо мөрдөж ажилласан зарчим бол юу гэхээр энэ хорвоо дээр шинээр мэдлж байгаа Монгол улсын иргэн тийм ээ ямар нэгэн одоо санаатай санамсаргүй үйл ажиллагаанаас болоод хохирох ёсгүй. Тэр хүний амьдралынх нь анхны өдөр одоо ямар нэгэн тийм луурдлаас гэдэг юм уу те хэлмэгдлээс эхэлж болохгүй гэдэг ийм ариун зорилгыг бид нэр дотроо одоо хичээж ажилласан. Тийм ч учраас бид нар нууцлалыг хангах тал дээр иргэдэд энэ мэдээллийг ил тод байх тал дээр бол нэлээд хичээж ажиллалаа. Тэгэхээр 3 сая дахь иргэнийг тодруулах энэ арга хэмжээний хувьд бол зөвхөн Монгол улсын нутаг дэвшгэр дээр төрсэн иргэдийнхээ дундаас тодруулахгүй мөн олон улс орнуудад манай монголчууд сурч байна, ажиллаж байна, хөдөлмөрч байна, амьдралж байна. Тийм учраас Монголын иргэн бол дэлхийн хаач 3 сая дахь нь олон мэдлэх магадaltaй учраас
Дэлхийн одоо өнцөг буланд амьдарч байгаа монголчуудынхаа шинээр мэндэлсэн иргэнийг бас бүртгэж шударгаар тодорхойлохыг ирмэлцсэн. Тэгээ 2015 оны 1-р сарын 24-ний өдөр буюу өнөөдрөөс 4 хоногийн өмнө одоо энэ түүхэн баяртай үйл явдал тохиолсныг бид нар өнөөдөр зарласан. Тэгээ нэг зүйлийг хэлэхэд 24-ний өдөр бол хагас сайн өдөр байсан. 25-ны өдөр бүтэн сайн өдөр байсан. Гадаад байгаа иргэд маань шинээр одоо үр хөвгтөө хүлээж авч байгаа тохиолдолд бол тухайн орондоо байгаа дипломатлогчийн газар, консулын газартаа мэдээлж тэр мэдээлэл нь бидэн дээр ирэх байсан учраас магадгүй хагас сайн бүтэн сайд одоо төрсөн хүүхдийг одоо бүрэн хамруулах болцоог олох үүднээс 27 оны ажлын өдөр гадаад дипломатлогчийн газрууд бүрэн нэг өдрийн ажил дуусах энэ хугацааг хамруулж одоо тодорхойлсон. За нөгөө талаас бид нар хэдийгээр энд 3 сая дахь иргэнийг тодруулж байгаа боловч яг хэдний өдөр төрхийг бол зөвхөн багцаалж байсан болохоос биш, тийм ээ. Яг тэдний өдрийн тэдэн цаг гэдгийг бол тооц гаргах боломж байгаагүй. Тийм учраас ер нь бол бид нар найдвартай үүднээс 29-наас 26-ныг дуустах өдрүүдэд бол бүх төрөлтийг бүртгээд авъя. Энэ донд бол гарцаагүй бидний тооцоогоор бол 3 сая дахь иргэн маань бол багтсан байна гэдэг үүднээс 27-ны шөнө өчигдөр энэ ажлыг одоо тодруулах ажлыг эхэлсэн. Өнөөдөр бас зөвхөн сонирхуулаад хэлэхэд өглөөний 9 цаг 45 минутын орчимд бол ажил дээр манай бүх багаар ажилласан хүмүүсийн дунд нээлттэйгээр ил тодор тодорхойлсон. За тэгэнгүүтээ 10 цагт цагаан даргын ахсан комиссээр танилцуулаад тэндээсээ шууд гарангуудаа Монгол улсын ерөнхийлөгчийн баяртай мэдээг айлтгаад дараа нь 2 цагаас засгийн газрын хуралдаанд бас албан ёсоор танилцуулаад сүүлийн одоо 72 цагт бол их цөөхөн цаг унтж байгаа боловч их тийм баяртай ажлын ард одоо гартсан учраас бол одоохондоо бас тийм ядраллаа мэдрэхгүй байна. Тийм баяртай сайхан байна. За цагаан дарга та ажлын хэсгийн комиссийн дарга. Тэгэхээр одоо 3 сая дахь иргэн зориулаад марк гарлаа. За дээрэс нь одоо дунд ангийн хүүхдүүд 3 сая дахь иргэн зориул шүлэг бичлээ эднэргээл. За дээрэс нь өнөөдөр гэхэд л одоо 57 дугаар сургууль дээр 3 сая дахь иргэн тавтаа морилгээд JCA байгууллагын залуучууд тэнцээ бас томоохон үйл ажиллагаа хийсэн байх жишээтэй. Маш олон залуучууд иргэд одоо баярсан сэтгэлээ янз бүрийн байдлаар илэрхийлж байна л да. Комиссийн зүгээс 3 сая дахь иргэдтэй зориулсан иргэд 3 сая дахь иргэн болон часууднууд нь зориулсан ямар нэгэн одоо тийм бидний хэлгээр сюрприз буюу тийм зүйл байгаа юу? Тэгэхээр энэ Монгол улсын 3 сая дахь иргэнийг одоо өгтөх, тодорхойлох, алдаршуулах энэ ажилд бол Монгол улсын төр засгийн газар бол анхаарч ирсэн. Тэгээд өнгөрсөн онд засгийн газрын 400 дугаар тогтоол гэж гарсан. Ерөнхийлөгчийн захирамж гараад ажлын хэсэг байгуулсан. Тэгээд та бүхэн мэдж байгаа энэ 3 сая дахь иргэнийг бол 2 өрөө байр буюу одоо 70 сая хүртэл төгрөгөөр ингэж урамшуулах. Түүнээс гадна бас яг энэ 3 сая дахь иргэнтэй хамгийн ойр одоо мэндэлсэн нэг одоо хүү юм охиныг бүх аймаг одоо дүүргүүдэд тодруулна. 29 нийтээ 30 одоо хүүхдийг ингэж бас тодруулна. Дээрээс нь энэ өдөр төрсэн бүх хүүхдүүдэд бол засгийн газрын нөөцөөс тодорхой хэмжээний бас мөнгөн урамшуул болгож байгаа. Тэгээ өнөөдөр бас 2 сая дахь иргэн мэдлэхэд тухайн үед бол ингээд медальон гаргаж ирсэн юм билээ л. Тэгэхээр энэ удаад бол ингээд Монгол улсын одоо 3 сая дахь иргэн гэдэг ингээд одоо марк анхны одоо маркийн нээлт анхны өдөр болсон. Тэгээ энэ бол одоо марк бол гүйлгээнд гарна өнөөдөөс эхлээд. Тэгээ ингээд монголоор, англиар, кириллээр ингээд бичсэн юм сайхан марк хүндэтгэлийн өнгөн дээр үүлэн хийтэй юм одоо хийтэй юм сайхан марк одоо гарсан байгаа. Үүнээс гадна бас одоо жоохон урьдчилаад одоо хэлчихвэл яах юм байгаа. Монгол улсын ерөнхийдөө өнөөдөр ингээд мэдлэгээ дамжуулснаас гадна бас засгийн газар мэдээж тэр хүндэтгэл одоо тэр шагнал олохоос гадна тэр аймаг дүүргийн иргэдийн хурал нь өөрсдийнхөө үзмжээр бас урамшуул болох тийм эрхийг нээж өгсөн. Түүнээс гадна бас тодорхой хугацааны дараа Монгол улсын ерөнхийдөө бас өөрийн хувийн тийм утга төгөл төр одоо өөрийн одоо жижигхэн одоо бэлгийг бас гардуулж өгөх юм аа. Тийм учраас бол бас их яарахгүй байгаа. Тэгээ зөвхөн энэ боломжийг ашиглаад хэлэх юм бол одоо монголчууд эрт дээр үеэс ингээд хүү охин одоо шинэ хүн мэдлэгийг бэлгшээдэг.
одоо ингээ хүү ингээ мэдлэхлээр одоо хил манах хүнтэй боллоо, охин мэдлэх юм бол одоо гал манах өртөө боллоо гэж ингэж бэлгшээж ухтахаас гадна ингээд их нэлхсийн эрүүл мэндэд их анхаардаг тийм уламжлалтай байсан. Тэгээ одоо ингээд мэдлэнгүүт нь бахан олон хүн ордоггүй бас их дэг жай сахидаг ийм хөл одоо хорой цэвэртэй ийм одоо арт түмэн байсан. Тийм учраас бол бас нэг их яарахгүй байгаа. Тэгээ энэ боломжийг бас энэ завшааныг ашиглаад хэлэхэд одоо ингээд бүх одоо дүүргүүдийн одоо хүнцгэл хүлээх одоо охид хөгүүд төрж байгаа энэ үед бол би хэлэхэд манай хэвлэл мэдээллийн байгууллагын тэр орон нутгийн удирдлагын хүмүүс нь гэрт нь очиж битгий хүндрэл учруулаа. Энэ 3 сая дахь иргэн мэдлэн гэдэг бол монголчууд олуулаа болж байгаа бэлэг дэмбэрэлтэй тийм үйл явдал болохоос биш. Одоо ингээд очиж одоо тэр нялх амтныг битгий их ягаараа хүндрүүлээрээ. Тэгээ сүүлд нь харин тэгээд одоо яасал цэцэрлэг сургууль соёл одоо Монгол улсын нэр алдрыг одоо дуурсгасан сайн иргэн болох амьдрах одоо боловсрох сурч мэдэх тэр орчныг нь одоо бүрдүүлэх талаас нь одоо санаачлагтай ажил бол илүү одоо үр дүнтэй болох байхаа гэж бодож байгаа. За манай хэвлэл мэдээллийн энийг бас санаад авах бах. Гэхдээ одоо мэрэгжил нэгт нөхд маань бас ард түмэндээ тэр сайхан одоо үйл явдлын гэрч бол жижиг аавынх нь одоо нутаг нэгтнийх нь хүмүүсийн бас сайхан сэтгэлийн үгийг хүргэх гэсэн байгаа. Гэхдээ энэ бол бас санахад зөвтэй Монголын ард түмэн чи хизээнээсээ одоо нялх биетэй ихийг тийм ээ няра хүүхдэд бол одоо 1 сарын хугацаанд бол тодорхой хэмжээнд хөл хордог юм уламжлаадаг баг. Тэгэхээр энэ үгийг бол таны хувьд хэлхэн зүйтэй байсан гэж бодож байна. За тэгээд өнөөдөр хэвлэл мэдээллийнхнаар бас үзэгчдийн маань хувьд бол мэдээж тодорхой мэдээлэл авсан. Өмнөгов аймгийн Далан задгад суманд за залуу хос хатан болд ад заяа нарын маань ууган охин болж мэндэлсэн охин Монгол улсын 3 сая дахь иргэн болсон. За ижийн аавынх нь хүсэлтээр Монгол улсын төрийн тэргүүн монголжин хэмээх нэр хайрлсан гэдэг мэдээллийг үзэгчд маань бол хэдийнэ авсан баха. За тэгээд эрүүл мэндийн спортын сайд танаас бас нэг зүйлийг тодруулмаар байна. Тэгээд өнөөдөр бас энэ комиссийн гишүүнээр ажилласан. За нөгөө талаар өөрөө бас нэг эрүүл мэндийн хүн амынхаа эрүүл мэндийн салбарын толгойлж ажиллаж байгаа хүний хувьд бол одоо хүн нэмбэл хүнс нэмэнч гэж ярьдаг. Тэгэл одоо цаанаас нөгөө хариуцлагатай ажлууд явагдчихл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр бас энэ түүх үйл явдлын үед бас бодож суусан зүйлүүд байгаа л бах тий. Энэ тухай ярихын үед би бас мэдээлэл болгож хэлэхэд 3 сая дахь иргэн болсон монголжин охин маань өөрөө хэллээ. Энэ гэр бүлийн анхны төрөлт тэгээд өөрөө чи хэлдгээр айлаа ууган охин. 3 кг 500 г жинтэй их орондоо мэндэлсэн. Өнөөдөр хүртэл бол их хүүхдийн биеийн эрүүл мэндийн байдал сайн байгаа. Тийм болохоор бол ер нь энэ бидэнд байгаа мэдээллээр бол энэ үед төрсэн хүүхдүүдийн эхчүүдийн биеийн эрүүл мэндийн байдал бол байнгын хяналтанд байж манай эрүүл мэндийн салбарын одоо бүх эмч совилогч ясрагч гэх бүхэл албан хаагчдын хувьд бол 3 сая дахь иргэнээ тодруулах үйл ажиллагаанд бол маш их одоо хариуцлагатай хандаж ингэж одоо ажилласан. Би бол энэ салбарын сайдын хувьд бол бас энэ тал дээр бас ихээхэн баяртай байгаагаа мэдэгдэж өнөөдөр яамныхаа удирдах ажилтны уралдаан дээр бол салбарынхаа нийт одоо энэ иргэдийнхаа эрүүл мэндийн мананд зогсож байгаа бүх албан хаагчдаа бас талархал илэрхийлсэн байгаа. За мэдээж хувь хүний хувьд би түрүү хэлсэн мэдээж бидний хувьд бол энэ их багтам сайхан юм одоо үйл явдсан. Иргэд маань эрүүлэнх байж ингэж одоо Монгол улсын маань иргэд өдрөөс өдөрт ингэж одоо нэмэгдэж байгаа нь бол эрүүл мэндийн салбарынхны хувьд шинээр төрж байгаа хүүхд бүрийг эсвэн мэнд төрүүлж ингэж байх нь бол энэ салбарынхны эрхэм одоо зүйл байдгаа. Тэгээд энэ талаас нь л би ойлгож бас байлаа. За мэдээхэн дарга бас нэг зүйл танаас тодруулъя. 3 сая дахь иргэн тэгээд түүнтэй үе чацуутан гэж тодорхойлж байгаа шүү дээ. Яг үе чацуутан гэж нэг өдөр төрсэн хүүхдүүдийг хэлж байна уу. Тэгээ бас нэг одоо яг өнөөдрийн байдлаар бол 24-ний байдлаар бол 181 хүүхэд мэндэлсэн билээ тийм ээ. Хилийн чандад тэгээ Монгол орныхоо бас нутаг дэвсгэрт. За эдний яг 29-ийг яагаад үе чацуутан гэж авав гэд бас та тодорхой тайлбаруудыг хэлэх бах. Тэгэхээр
засгийн газрын тогтоол гарч Монгол улсын 3 сая дахь иргэн мэндэлсэн тэр өдөр мэндэлсэн бүх хүүхдүүдийг чацоотон тоосож тодорхой юм урамшуул болгоно гэдэг шийдвэр гаргасан. За нөгөө талаас энэ чацоотнууд дотроос 3 сая дахь иргэн төрсөн тэр цаг хугацаатай хамгийн ойр мэндэлсэн тэр чацоотныг аймаг болгон дүүрэг болгон нэгийг тодруулна гэсэн. Тэгэхээр бид нар энэ 29 хүүхдээ одоо бусад чацоотнуудаас нь тийм ээ арай жоохон ялах үүднээсээ үе чацоотон гэж яриад байгаа. зөв монголчуудын хувьд бол яг нэг өдөр төрсөн, нэг он, нэг сар төрсөн чацоотон гэдэг. Гэхдээ зэрэг 181 чацоотон бол энэ сайхан өдөр төрсөн байна л. За тэгээд улс төрчин манлайлагч төслийн бас оролцогч залуучуудтайгаа өнөөдөр бас энэ эдгээр хүмүүсийг уулзуулах энэ баярын уулзалт гэж миний хувьд бол тодохыг хүсэж байна. Тэгээ энд бас нэг эрхэм хүндтэй 2 зочныг урьсан. Тэгээ одоогоос 27 жилийн өмнө тийм 27 жилийн өмнө Монгол улс хүн амаа 2 сая дахь иргэн хүрлээ гэсэн одоо энэ түүхэн үйл явдлыг бас тэмдэглэж байсан байна. Тэгээд 2 сая дахь иргэнээр 25 иргэнийг бас 2 сая дахь иргэний үе чацуутан гэж тухайн үед тодорхойлж байсан байна. Монголын улс маш олон болтгой гэсэн эрсдэлчин яруу шүлгийн бэлэг ирээд баторшиж ардын хөлсгөлийн 67 жилийн оюун баярын басхан дээр 7 дугаар сарын 10-нд манай улсын үндэстэн хүн ам 2 сая боллоо. Энэ өдөр эрхчлөөдийн хөрнөсөн иргэн болж Монгол эхийн халуун хайраас мэндэлсэн 279 хүүхдээс 25-ын бүгд нарийн Монголд улсын 2 сая иргэнэ. 254 хүүхдийн 2 сая дахь иргэний чацуутнаар бүртгэсэн юм. Нийт хотод төрсөн Тээврэг удирдах газрын харьяа 29 дугаар автовазын жолооч Инх Бэлгийн охин Аз Заяа. Өдөөж хүндээс бүлийн багш Гамбаатан охин Инх Тоо. Надад нүүрсний уурхайд бэлгээчин Зоригтын хүү Инх Манд. Маккан сервин комбинатын инженер Дадагчвын охин Тунгал. Эсгэсгийн хөтлөн үйлдвэрийн ажилчин Жамин Гарвын хүү Ундар Баяр нарыг бүгд нарийн Монголд тулсан 2 сая дахь иргэнэ. Нэг тавцсан галсыногч Нямдавагийн хүү Наран Баяр охин Наран Гарв хоёрыг 2 сая дахь иргэний часуутнаар бүртгэж дурсгалын хүндэт тэмдэг бүгд нарийн Монголд тулсан төрөксөдийн гэрчлэгээ олголоо. Инх цагт төрж улс орныхон хайр байдлаар эрүүлэн хөсөн төрнөж байгаа энэ хүүхдүүд жаргалтай дэлгэр орондоо мэндэлсэн 2 сая дахь Монгол иргэд билээ. Өнөөдөр бидний урилгаар энэ 2 сая дахь иргэдийн төлөөлөл болсон 2 сайхан залуу маань өөрөөр хэлбэл 27 настай 2 залуу хүрэлцэн ирсэн байна. Сая болд зол заяа нар маань бидний урилгаар хүлээ. За бүгдээрээ бас баяр хүргэе. За та бүхний хувьд бас 2 сая дахь иргэдтэй мөр зэрэгцэн сууж шүү. За тэгээ урилгын маань хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд одоо өнөөдөр 3 сая дахь иргэнээ хүлээн авч байгаа Монголын ард түмний нэгэн адил бас та бүхэн маань догдлон баярлж байгаа баха. Тэгээд сэтгэлээсээ бидэнтэй хуваалцахгүй юу? Намайг Төмөр Батрын сая болд гэдэг. Их баяртай байна. 3 сая дахь иргэн төрсөн байна. 27 жилийн дараа жоо удаан ч гэсэн. Одоо түргэх хэрэгтэй. За зол заяа бас чацуутан 2 сая дахь иргэний төлөөлөл. За намайг Баярагийн зол заяа гэдэг. За миний хувьд ч гэсэн үнэхээр их баяртай байна. Тийм. Өнөөдөр үнэхээр их баярлалаа. 3 сая дахь одоо монголчин болон 180 одоо үе чацуутан дүүнэртээ зориулж 2 сая дахь Монголын төлөөллийн хувьд юу гэж хэлмээр байна? За эрүүл их аз жаргал сайн сайхны дээд их өссөн өрөө төнөртэй. За.
За баярлалаа. Энэ ерөөл одоо бат сайхан орш болтугай. За тэгээ миний хувьд бол бас өнөөдөр эдгээр залуучуудаа бас энэ нэвтрүүлэгт урьдчилан нэг зүйлийг мэдэж авсан. Монгол Улсын 2 сая дахь иргэд маань одоо Facebook группэд одоо нэгдсэн билээ. Тэгэхээр энэ бол бас их тийм сайхан санагдсан л да надад. Тэгэхээр өнөөдөр бас Цэнхэр дэлгэцээ үзэн суугаа 2 сая дахь иргэдтэй бас эрүүл их аз жаргалыг хүсэн ёр. Тэгэхээр та бүхэн маань 3 сая дахь иргэнэ очиж эргээрээ. Сайн чи өөрөг хэддэх иргэн гэдгийг мэддэг үү ер нь? Мэдгүй шүү. Ер нь багцаа байхгүй нөө. За богдол нэг сая 800 хавцах юм уу? Цагаан дарга мэндэ дарга эднэр бол сая гарсан байгаа юу? Дотор талд нь байгаа юу? Би бол 1988 онд 2 сая хүрсэн гэр чин та Минь цайхан даргал маш их би өнгөрсөн биш ирээдүйг хэлмээр байна. За Миний ингээд тооцоогоор одоо математикч хүн байна. Гэтэ миний ингээд тооцоолсноор бол 2050 оногт бол Монголын хүн ам 4 сая 500 мянга давсан байна. Тийм учраас одоо удахгүй ингээл 4 сая дахь хэрэгнээд одоо ухтаж авах юм давалцъя гэж бодож байна шүү дээ. би яагаад цааны асуултыг асуусан бэ гэхээр за мэдээж одоо 3 сая дахь хэрэгэн төрнө гэдэг бол үе чацуутангууд нь төрнө гэдэг бол маш сайхан түүхэн үйл явдал. Гэхдээ одоо би магадгүй сая 700 биш сая 481 дахь байж магадгүй. Гэхдээ тэр нь чухал биш. Гол нь бид бүгдээрээ нийлүүлээд 3 сая Монголыг бүрдүүлж байгаа нь хамгийн чухлаа. Тэгээд одоо нэгийн нөгөөгөөс нь онцлно гэдэг бол мэдээж түүхэн үйл явдлын торгон ирэн дээр болж байгаа үйл явдал ч гэсэн бид бүхэн яах нь 3 сая Монголыг л нэг нэгээрээ тээж бий болгож байгаа учраас хүн бүхний хувьд яах нь онцлог ирээдүй сайн сайхан хөдөлмөрлөх, бүтээх, зохицлох тэр зүйл байна шүү гэдгийг бас залуучуудаа хандаж хэлхийг хүссэн. За мэдээж хатан болдын монголчин маань 3 сая дахь иргэнээр одоо бүртгэгдэж тодорхойлогдоход одоо бидний ч гэсэн хувь нэмэр байгаа юм байна шүү дээ тэгвэл. За тэгээ залуучуудыгаа бас ярилцлаганд орж байна. Манай зочдтой бас ярилцъя. Дээрэс нь мэдээж өөрсдийнхээ сэтгэлийг хэлхийг хүсэж байгаа. За сайн байцгаана уу. Улс төр чин маллайлагч төслийн оролцогч Норон Сумгийн ганц байна. Тэгээ би бол өөрөө бас ихэмч мэрэгжилтэй. Тэгээд өнөөдөр ингээд 3 сая дахь иргэнээ хүлээж аваад монголчууд маань өнөр өтгөн болоод улам сайхан өсөж дэвтгийн бэлэгдэлтэй хүн нэмүүл хүнс нэмнэ гэдэг. Тэгээд энэ баярт мөчийг ингээд Цэнхэр дэлгэцээрээ залуучуудтайгаа ингээд бас хүндтэй хүмүүстэйгээ Монголынхаа ард түмэнтэй хуваалцсууж байгаадаа маш их баярлж байна. Тэгээд эрүүл мэндийн сайдаас бас нэг 2 зүйлийг асууя. Бас тэгээд бас танд бас нэг санал өгөх гэсэн. Тэгээд нэгдүг нь болохоор энэ одоо үе чацуутан энэ хүмүүсийг маань их барьж авсан тэр эмч нар, их баригч нарыг бас эрүүл мэндийн яамнаас бас хэрхэн тэр хүмүүст хүндэтгэл үзүүлэх вэ те? Бас хамгийн ачтай буянтай хүмүүс бол тэр хүмүүс шүү дээ. Их барьж авсан. Нөгөө талаасаа гэвэл төрөх хугацаанд болцсон мөртлөө одоо нөгөө сэдэл дээр төрж болохгүй ингээд маш олон их маань өнөө шин төрж байгаа. Нөгөө эмчнэр маань 3 сая дахь иргэнээ хүлээж авах гэдсэн болохоор за ингээд жоохон хардсанаад байлгаадсан. Тэгэхээр бас та эрүүл мэндийнхаа салбарын энэ хүмүүст хандаад бас энэ эхчүүдийг маань маш хурдан хугацаанд тийм ээ сэдэлтэй төрөх эхчүүд хүлээгээд байж байгаа эхчүүд надаар бас дамжуулаад бас танд өөр чинь энэ талаар хэлээд бас үүрэг чиглэл өгөөч ээ гэсэн боломжилж байгаа. Би түрүү хэлсэн нийт эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа тэр тусмаа их баригч нар, эмч нар, төрөх эмнэлгийн бүх албан хаагчдад салбарын сайдын хувьд энэ 3 сая дахь иргэн хүлээн авсантай холбогдуулаад комиссийнхаа нэрийн өмнөөс л талархал илэрхийлсэн байгаа. Хүнд бол сэтгэлийн урам зориг бол хамгийн их чухал урам зориг. Манай эмч нар, их баригч нар, эрүүл мэндийн салбарын албан хаагчд бол тангараг өргөсөн өдөр тутмынхаа одоо энэ иргэдийнхаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэхийнхаа төлөө бол одоо хөдөлмөрлж байдаг хүмүүс. Нэг талаасаа бол энэ их бахтун сайн үйл явдал боловч нөгөө талдаа бол эдгээр хүмүүс маань өдөр тутмынхаа л одоо ажлыг бол хариуцж хийж байгаа юм. Гэтэ би таны саналыг бол бас хүлээж авч байна. Тэр утгаараа энэ яг энэ 3 сая дахь иргэдийн хувьд одоо өнөөдрөөс эхний бас хүмүүсийн нэрс ингээд тодорхой болоод ингээд ирнэ. Тэгэхээр яг тэр өдөр ээлжээр ажилласан одоо хүмүүстэй бол эмнэлгийнхаа албан хаагчдад бол одоо бас бид бол саяны таны хэлдэг саналын дагуу талархал илэрхийлэх ийм одоо асуудлыг зохион байгуулах боломжтой гэж хэлмээр байна. За нэгэнт одоо мэдээлэл маань олон нийтэд цацагдаад ингээд одоо тодорхой болсон учраас ээжүүд маань ч тэр бас одоо бид амарч болцоотой одоо ийм ойлголттой болсон байхаа гэж бодож байна. Тэгээ та бас өөрөө сайн хэлсэн учраас ингээд одоо таны хэлсэнчлэн
одоо эхчүүд маань сайхан одоо амарчнаа гэж би одоо найдаж байна. Сайд хэлсэн учраас өнөөш нь маш их хүн төрхөнө шүү. За таны юуны дагуу оролцооны дагуу. Тий аргагүй эмчхэн учраас бас их санаа зовох зүйлдээ санаа зовж байна. За залуучууд маань өөрсөлт байна уу? За миний хувьд бас Сонгойрхон дөрвөөс оролцогч амар санаа байна. Өнөөдөр ингээд 3 сая дэх иргэний хүлээж авлаа гэсэн энэ сайхан баяртай мэдээг бас энэ тэнгимд суугаад Монголынхаа ард түмэнтэй хаалцж байгаад бас туйлын их баяртай байна. Тэгээд статистикийн хорооны дарга Мэнцайхан дараагаас бас нэг зүйлийг тодруулмаар байна. Статистик бол өөр юм бас ингээд аргачлалаар одоо тоо боловсруулдаг. Тэгэхээр 4 сая дэх иргэн хэдэн онд одоо төрөх магадлал байгаа. Энийг одоо бодсон тийм юу байгаа юу урьдчилсан. Хэдэн онд одоо 4 сая дэх иргэн мэдлэх одоо тийм хугацаа байгаа вэ? Ер нь бол 2050 оны орчимд Монгол улсын хүн ам тий яг энэ темперийн явах юм бол 4 сая хүрэх ийм тооцоо байгаа. Гэхдээ сүүлийн жилүүд бол бас нэг тооцоолыг наривчлах хоёр шалтгаан гарч ирээд байгаа л да. Төрөлтийн хэмжээ бол сүүлийн жилүүдэд тогтвортой өсөж байгаа. Монголын хүн ам бол жилдээ 2.2% өсөж байна. За тэгээ мэдээж асуудал олон хүн байгаа юм чинь энгийн логикоор бол олон хүн төрөл хурдан 4 саяда хүрнэ гэдэг энгийн логик байх боловч нөгөө талаасаа бас ингээд яг сайн гүнзгий статистик мэдээлэлд анализ хийгээд үзэх юм бол яг төрөлтийн насны хүмүүс маань одоо жилээр хичнээнээр сэлбэгдэж орж ирэх вэ гэдгийг бас тооцох хэрэгтэй байна. 1988 онд бол Монгол улсын хэмжээнд 75 мянган хүүхэд төрж хамгийн дээд үзүүлэлт нь болж исэн. За энэ үзүүлэлт бол 2013 онд 79 мянга болж эвдэгдсэн. За өнгөрсөн 2014 онд бол 82 мянга болж бас агсан байгаа. Гэхдээ 1989 оноос ялангуяа 1990-с 2000 оны үед бол яг зах зээлийн харилцаанд орох үед бол төрөлт маш доошоо жилийн дундаж өсөлт 1.2-оос 1.4% хүрсэн байгаа. Тэгэхээр 88 оны төрлийн үед төрсэн тэр олон хүүхдүүд бол өнөөдөр 26-7-тай манай 2 саятан хүүхэд шиг тий 2 саятан хүүхэд шиг өнөөдөр аав ээжүүд болох энэ үедээ болж байна. Гэтэл 90, 91, 92 оноос эхлээд одоо 26, 27 настангууд тэр насанд очихдоо бол бас арай цөөхөн хүмүүс бол нөхөн үржихэн нас руу очих учраас одоо би та нартай бас энэ улс төрд манлайлагч энэ улс орныхоо хөгжлийн олон асуудлаар санаа зовж байгаа залуучуудын хувьд энэ байдлыг одоо өнөөдрөөс эхэлж яаж шийдэх вэ? Энэ дээр төр засаг юу хийх хэрэгтэй? Яг энэ улсын ирээдүйн талаар одоо өөрийнхөө хүчин чармаалтыг гаргаж байгаа та нар юу хийх вэ гэдэг тал дээр бол идэвхтэй ажилласаа гэж бодож байна. Мэдээж асуудал энэ бид нар хурдцаа тогтвортой хадгалаад зөв бодлого явуулаад байх юм бол 62 онд 1 сая болсон 88 онгийн 26 жилийн дараа за 88 оны 7 сараас 2015 оны 1 сар гэхэд 26.5 жил байсан 26 жилийн орчимд байгаа тийм. Тэгвэл бид нэр энэ бодлогыг зөв явуулах юм бол дахиад 26 жил хүлээхгүй магадгүй 20 жил юм 19 жил байж болзошгүй. Тийм учраас бидний бодлого та нарын одоо бас яг бодтой хэрэгжүүлэх юмнаас л их хамаарна хаа гэж бодож байна. Түүнээс гадна юу штэ нөгөө манай дундч наслт бол их уртсаж байгаа. Сүүлийн одоо 20 хэдэн жилд бол манай нийгэмд гарсан нэг олон эерэг үзүүлэлтийн бол ялангуяа эмэгтэйчүүдийн дундч наслт бол их уртсан лал гарчаад байгаа. Эрэгтэйчүүд бол 5 нас орчмоор цөөн насалж байгаа. Гэхдээ бол их эерэг сайн үзүүлэлт байгаа тийм ээ. Би нэг зүйл тодруулчих л да. Одоогоос нэг хэдэн жилийн өмнө 6-7 жилийн өмнө бол нөгөө алтан гахаа жил их эерэг сайн, алтан гахаа жилд мэдлсэн хүүхэд их тийм одоо сайхан гэдэг яриа олон түмний дунд төгссөн бол яахааргүй бодтойгоор биелэлээ олсон. За алтан гахаа жилд маань амжиж төрөөгүй одоо ээж аав нар бол хулган жил их сайн юм байна гэдэг. Тэгээ энэ бол бас нөгөө өөрөө эерэг үзүүлэлт үзүүлж байгаа юм л да. Тэгэхээр заавал одоо статистикийн хуулины дагуу бид саяар нь ингэж бахархалтайгаар хүлээж авч тоолох ёстой юу? Эсвэл яагаад сая 100, сая 200 гэж авч болохгүй гэж те. Энэ ер нь хандлага яаж байж болох вэ? Өнөөдөр бол аргачлал тодорхой. Тэгээ 3 сая дахь иргэнийг бид нэр бас тодруулахын өмнө 2 сая 700 мянга дахь иргэнийг тодруулах энэ арга хэмжээг зохион байгуулсан. Дэлхийн хүн ам 2 тэрбум, 7 тэрбумд хүрэхэд бол бас түүний чацуутныг тодорхойлох ажлыг хийсэн.
Инхдээ зэрэг бид нар одоо цаашдаа юу гэдэг Монгол улсын 3 сая 100 мянга 200 мянга гэдэг энэ иргэнийг тодруулж болно. Тэгээ Улаанбаатар хотынхоо сая 300 400 мянга иргэн гэдэг юм уу аймаг одоо 80 мянга 90 мянга 100 мянга боловчтой. Ингээд бүх юм бол боломжтой. Тийм учраас энэ бол одоо бас зөвхөн тийм том сая дахь иргэнийг тодорхойл тийм тулд 25 6 жил хүлээх биш. Жил болгон хаа нэгэн газар тэр тэгштоотой иргэдийг бас тодорхойлдог ийм бол бас их сайхан бэлэг юм л да. Одоо энэ жил 9 сарын 23-ны өдөр чинь нөгөө Ховлын хааны мэндслийн 800 жилээ болж байгаа байхгүй. Тэгэхээр одоо хааны төрсөн өдрөөр гэж одоо явж болох нь шүү дээ бас тийм ээ. Тэгэхээр ер нь бол энэ өсөлтийг хүн амын өсөлтийг бол нэмэгдүүлэхийн тулд маш олон төрлийн аргууд байж магадгүй. Түүний нэг л энэ баг. 2010 онд дэлхийн аварга шалралт тэмцээнд нэг испанчууд хөлбөмбөгийн дэлхийн аварга болсон байна. Тэнгүүтээ дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь өсөлт нь 2.5%-аар огцом өссөн байна л да. Ямар ч хөрөнгө оруулалтгүйгээр. Тэрний нууц нь юу байсан гэсэн чинь бахархал үндэсний бахархал байсан. Бид дэлхийн аварга ард түмэн гэж. Гэдэг шиг одоо юу гэдэг бид 3 сая болчлоо. Гэдэг энэ мэдрэмж бол монголчуудыг маань бас нэлээд урам зориг өгөх болов гэж бодож байна. За одоо ерөнхийдөө нэвтрүүлгийн маань цаг нэлээд өгч байгаа учраас зочдоосоо хэдүүлээ санаа битээр одоо асуултуудаа асууя. Тэгээд үзэгчдээс яг асуултууд ирсэн. Гэхдээ давхцсан асуултууд ирсэн байна. Жишээлбэл цагаан дараагаас энэ өдөр төрсөн хүмүүс тодорхой хэмжээний хөнгөлөлт урамшуул юу вэ гэсэн тэр асуултанд хариулсан байгаа. Шилэг дам сайда та ямар мэрэгчлэлтэй хүн бэ гэсэн асуулт байна. За 2 сая дахь иргэн яг 88 оны хэдэн сарын хэдэн төрсөн бэ гэдэг асуулт ирсэн байна. Нэрээ тийм байна те. Өдрөө хэлчих. За. Өдрөө хэлэх үү та хоёр? 7 сарын 18. 1988 оны 7 сарын 10-наас 11-ний шилжигч байна. 10-наас Улаанбаатар хотоос. Наадмын үеэр төрсэн юм ба шүү дээ. 88 оны 7 сарын 10-наас 11-ний шилжигчэн төрсэн юм байна те. Миний хувьд бол яг 10-5 цаг. За асуултанд хариуллаа. Баярлалаа. За таны асуулт бол нэг давхцсан байсан. Танаас ийм асуулт ирж байна. Таны ямар мэрэгчлэлтэй хүн бэ гэд? Би бол эрүүл мэндийн салбарын мэрэгчлэлтэй бол биш л те. Тийм. Тэгээд би зүгээр яг энэ үйл явдалтай холбоод сэтгэлдээ хэлэхэд ер нь бол энэ 3 сая дахь иргэн 2 сая дахь иргэнийг тодруулж байгаа үйл явц маань бол өөрөө бас нэг үндэсний бахархал гэж би бас ойлгоод байна л. Бид Олимпийн аврагтаа болоод ингээд бүх нийтээр яг сайхан баярлж ирсэнтэй адилхан шинэ хүн шинэ иргэн мэдлэнэ гэдэг бол зөвхөн тэр гэр бүлийн баяр гэхээсээ илүүтэй энэ бол улс орны маань ард иргэдийн маань одоо бас ийм одоо хамтын баяр юм аа гэдэг энэ одоо их сайхан бахархал омогшлол хүн бүрэх төрж байгаа гэж бодож байгаа юм. Тэгээ түрүүн сайнаа хэлсэн тийм ээ хүн нэмэгдэхээр хүнс нэмэгддэг гэж бас нэг үг байдаг. Сайлаа одоо бэлтгэхээр саваа бэлтгэж бид их олон сайхан одоо иргэнтэй цаашдаа мэдээж одоо болон 4 сая дахь 5 сая дахь гэдэг ингээд үргэлжлэн. Тэгэхээр бид бас эрүүл мэндийн салбартаа энэ төрөх эмнэлгүүдийн асуудал, хүүхдийн эмнэлгүүдийн асуудал гэдэг ингээд эрүүл мэндийн салбар шийдэх маш олон асуудал байгаа. Тэгээ энэ асуудал нэгэнтээ ойлгомжтой хүн болгоны нүдэнд ил байгаа асуудал учраас ямар мэрэгчлэлтэй байхаас үл шалтгаалж бид энэ эрүүл мэндийн салбар түн болгон хувь нэмрээ бас манай энэ төсөлд оролцож байгаа залуучууд маань ч гэсэн цаашдаа бас эрүүл мэндийн салбарт одоо сэтгэл анхаарал тавьж одоо дараа дараагийнхаа одоо дүүнэрийг хүлээж авах энэ эрхэм хүмүүст бас хувь нэмрээ оруулаарай гэж би бас хэлэх хүсэж байна. За тэгээ улс төрчин манлайлагч төслийн шууд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгээ хэдэн армын зар сурталчилгааны дараа студид эргээд уулзъя. Залуусын оролцоог дэмжигч Unitel Group. Ерөнхий ивент тэтгэгч яг одоо яг эндээс Pepsi брэнд. Ерөнхий ивент тэтгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Air. Ивент тэтгэгч цэвэр агаарт эрүүл амьдарцгаая шин налай хороолол. Ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Говь. Хотод ч сар шин өргөн дэлгэр болд юм байна. Ах нь ингээ хөдлөе дөө. За. Үгүй сууж байгаарай. Хүй, агуудаа ирж байгаа мянгад малч байхдаа ямар бэлэг өгөх юм бэ хоёлаа. Харин баргийн тоохгүй дээ. Минийхөө бэлгэндээ явлаа. Иглээ. Хондан цагаана бэлгэлүүл ямар уу? Нэрээ тгий. Алинаш. Хурвыны даллаг болсон хондан цагаан карта дэлгээ.
Шинэхэн гарсан Unitel-ийн картаар шинийн 8-ны дотор амжид цэнэгэл байс. Дахин арвжих давхар бэлэгтэй дандаа үржих ариун бэлэгшээлтэй юм аа. Ах минь. Гэлала. Тал дүүрэн бэлчих хундан цагаан сүргээс таалан бэлэгшээж хургахтай хонь нэгийг зүсэлье ахын. Сар шинийн бэлгийн карт худалдаанд гарлаа. Хундан цагаан бэлгийн картаар шинийн 1-ээс 8-ны хооронд дансаа цэнэглээд цэнэглэсэн картын нэгжээ 2 дахин арвижуулан аваарай. 10 шилжиг бэлгийн карт бүрт нэгийг бэлгэнд. Сар шиндээ сайхан шинлээрэ. Unitel Group. Мөнгө төгших байгалийн мөнгө. Намруулийн шин загварууд худалдаанд гарлаа. Хотод ч сар шин өргөн дэлгэр болд юм байна. Ахын ингээ хөдлөе дөө. За. Үгүй яа, сууж гараа. Хүй, агуудаа ирж байгаа мянгат малчаахта ямар бэлэг өгөх юм бэ хоёлаа. Харин баргийн тоохгүй дээ. Минийхөө бэлгэндээ явлаа. Тийшээ. Хундан цагаана бэлгэлүүл ямар уу? Нэрээ тгий. Алинаш. Хурвыны даллаг болсон хундан цагаан картаа дэлгэе. Шинэхэн гарсан Unitel-ийн картаар шинийн 8-ны дотор амжид цэнэгэл байс. Дахин арвжих давхар бэлэгтэй дандаа үржих ариун бэлэгшээлтэй юм аа. Ах минь. Гэлала. Тал дүүрэн бэлчих хундан цагаан сүргээс таалан бэлэгшээж хургахтай хонь нэгийг зүсэлье ахын. Сар шинийн бэлгийн карт худалдаанд гарлаа. Хундан цагаан бэлгийн картаар шинийн 1-ээс 8-ны хооронд дансаа цэнэглээд цэнэглэсэн картын нэгжээ 2 дахин арвижуулан аваарай. 10 шилжиг бэлгийн карт бүрт нэгийг бэлгэнд. Сар шиндээ сайхан шинлээрэ. Unitel Group. Залуусын оролцоог дэмжигч Unitel Group. Ерөнхий ивент тэтгэгч яг одоо яг эндээс Pepsi брэнд. Ерөнхий ивент тэтгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүү Air. Ивент тэтгэгч цэвэр агаарт эрүүл амьдарцгаая шин налайх хороолол. Ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Говь. За UBS телевизээр суугаад харуулсан үндэс цаа үзэгч та бүхэнд улс төрчин манлайлагч төслийн маань шин дугаар шууд UBS телевизийн студиэс хүрч байна. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын нийт ард түмэн 3 сая дахь иргэнэ үлгийдэн авсан ийм түүхэн баяртай мөч тохиосон. Тэгэхээр мэдээж улс төрчин манлайлагч төслийн маань энэхүү нэвтрүүлгийг бид энэ үйл явдалд зориулан хүндтэй зочид өрж бас залуучуудтайгаа ярилцаж байна. Тэгээ залуучуудыгаа бас ярилцлагандаа үргэлжлүүлээ урьж байна. За сайн байна уу? Баянгол дүүргээс оролцогч Баттул байна. За юуны төрөнд 3 сая дахь иргэн төрсөнд бол маш их баяртай. Тэгээ бид нэр Чингис хааны үе сая гаруй багтаа дэлхийг эзэлж чадсан бол өнөөдөр 3 сая болсон бол маш их боломж байна гэж харж байна. За тэгээ эрүүл мэндийн сайдад хандж нэг 2 цаашдаа анхаарч ажилласаа гэсэн тийм бодлогын чанартай 2 асуудал байна. Нэгдүгээрт нь болохоор
үр хөндлөлтийн асуудал байгаа. Үр хөндлөлтийг ангилалтай болгоод үнэхээр гарцаагүй хүмүүсийг л үр хөнддөг тэр зарчмыг барьж явмаар. Хоёрдугаарт нь болохоор гэр бүл төлөвлөлтийн асуудал. Гэр бүл төлөвлөлтийн одоо мэдлэг муугаас болж буруу одоо юу гэдэг үр хөндлөлт үүсдэг ч юм уу тийм маш олон асуудлууд үүсэж байгаа учраас энэ дээр маш сайн анхаарч ажиллах. Тэр талаар ямар бодлого орж байгаа гэж бас асуумаар байна. Тэгээ өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчид энэ 3 сая дахь иргэний асуудлаар ажлын хэсэг комисс танилцуулах үед бол хөндөгцсөн нэг сэдэв бол бас энэ үр хөндлөлтийн асуудал байлаа. Мэдээж бол энэ талаар бол цаашдаа бас тодорхой зохицуулалт бодлогыг бол одоо гаргаж ажиллах шаардлагатай байгаа. Энэ тал дээр бол их олон байгууллагууд, олон нийтийн байгууллагууд энэ тал дээр бол ажиллах шаардлагатай гэж үзэж байна. Тэгээд чиглэлд бол цаашдаа авч үзэх асуудлын нэг юм аа гэдэг. За гэр бүл төлөвлөлтийн хувьд ч гэсэн байлгаа. Энэ тал асуудлыг цаашдаа илүү одоо нийгмийн шинжтэй асуудал учраас энэ талаас нь авч үзэх хэрэгтэй. За сайн байна уу. Баянгол дургаас оролцогч Цэвэнж байна. За тэгэхээр 3 сая дахь иргэнийг тодруулахад үндэсний статистикийн хорооны хамт олон орон нутгийн статистикийн байгууллагууд мөн эмч сувлагчид маань бүгдээрээ хамтран ажиллаж олон хоног бас нойргоо ажилласны учраас Монгол улс маань энэ түүхэн үйл явдалтай учрлаа. За тэгээд Монгол улс маань цаашдаа сая мэдээхэн дарга хэллээ. Энэ хүн амын бодлого бол байна. Гэтэл энийг цааш нь яаж одоо өсгөх вэ? Энэ бодлого дээр бас намууд маань бас улхуу мөрийн хөтөлбөртөө бас тусгаж ажиллаач. Тэгээ хүмүүс маа төрөөд идэг сургууль цэцэрлэгийн асуудлыг бас хамтд нь юм цогт байдлаар бас тусгаач гэсэн юм санал аамаа. За баярлалаа. Бүгдэнд нь хандаж хэлж шүү дээ тийм ээ. Бодлого боловсруулах шийдвэр гаргагч нарт хандаж нөгөө сайлаа бэлтгэхээр саваа бэлт гэдэг үгийг хэлж байна. За сайн байна уу? Сонгойрхон дүргээс оролцогч Агван Доржийн Батчмаг байна. Тэгээ би ард иргэдээ хандаад яг энэ завшааныг ашиглаад тэгэхээр өөрийн сэтгэлийг хуваалцах гэсэн юм. Тэгэхээр бид нар манай Монгол улс харьцангуй бас өөрсдийн хүн ам хүүхэд тэгээ маш их санаа тавьдаг тийм улс орон юм аа. Тэгээд Солонгост ч юм уу те бусад гадаадын оронд хүмүүс одоо залуу үеийнхэн хүүхэд гарах нь маш их багассан. Учир нь шалтгаан нь юу гэхээр маш өндөр зардалтай. Хүүхдээ гарсны дараа төлбөр за тэгээд сургууль эндээсээ бүр айхтаа 2 хос амьдраад асуухад тэр хүүхэд гарахгүй амьдрнаа жижиг нохоод хийжээж идэг ч юм уу те. Тэгэхээр энэний хамгийн том шалтгаан нь юу гэхээр хүүхдээс гарах зардлын тэр дарамтаас болж хүн амын хөгжил зогсд юм байна. Тэгэхээр өнөөдөр манай Монгол харьцангуй 0-16 насны хүүхдээ эрүүл мэндийн төрн дагаад үнэгүй эмчлэх боломжийг олгож байна. Сургууль цэцэрлэг өнөөдөр үнэгүй бас хүүхдүүдэд харж хандаад байгаа. Энэ сайхан зүйлээ бүгд бас олж харж тэгэхээр талархаж амьдраасаа гэсэн бас үгийг хэлмээр байна. За тэгээд цаашдаа ч ихсэн энэ бодлогоо илүү сайн авч явж илүү хүүхдүүдтэй хандсан олон сайн халамж болоод яг зөв бодлогуудыг боловсруулан хүн амаа илүү өсгөх тал дээр хамтран үнэхээр ажиллаж иргэдийнхаа дуу хоолойг сайн сонсож байгаасай гэж бас төр засагтаа хэлмээр байна. Баярлалаа. За сайн байна уу. Өвөр ангийн аймагаас оролцогч Гамболдын Баяр Эрдэнэ байна. Тэгээд Монгол улс болохоор 2000 онд болохоор хүн амын өсөлт 1.3% байж байгаа. Одоо 2015 онд 2.2% өсөлттэй явж байгаа. Тэгэхээр энэ өсөлт бол сайшаалтай хэдий ч энэ бяцхан иргэдэд хүлээж авах төрөх эмнэлгийн асуудлууд нэлээд хүндрэлтэй байдаг. Тэгээд энэ тал дээр эрүүл мэнд спортын яамны сая Шилэг Дам танаас асуух энэ төрөх эмнэлгийн асуудал энэ няран эрүүл мэндийн асуудал дээр эрүүл мэнд спортын яамнаас ямар бодлого ямар баримталтай ажиллаж байна гэж асуух гэсэн. 2015 онд бид энэ зарцаагдсан барилгууд гэж нэрлэгдэж байгаа энэ объектуудаас тэр 300 ортой ярмагийн энэ төрөх бүхтийн эмнэлгийн асуудлыг шийдэх. Тий, энэ төрөх эмнэлгийн асуудлыг шийдэх. Ийм одоо асуудлыг бол засгийн газар дээр ярьж ерхий сайдтай бас энэ тал дээр тодорхой бид бол ийм шийдлэг бол гаргаж байгаа. Ер нь бол мэдээж энэ түрүүн би бас л нөгөө өгтэйгээ холбоод ярихад бол бид энэ төрөх эмнэлгүүдийн хөрөлцөөг бол одоо нэмэгдүүлэх. Өдөрт дунджаар 200-аас 250 ийм одоо хүүхэд мэдлж байгаа. Тэр тусан Улаанбаатар хотын хувьд бол хүн амын маань бас хэдэн хувийн амьдртайг үлээ. Энийгээ дагаад бол бас энэ эрүүл мэндийн салбарт энэ хүүхдийн эмнэлэг, төрөх эмнэлгийн асуудлуудаар шийдэх олон асуудал байгаа. Тэгээ энэ дээр бол бас анхаарч ажиллаж байгаа асуудлуудын нэг. За. Надад нэг юм асуулт байна. Хэдэн асуулт, нэг асуулт. Тэгэхээр бас манай оролцогчд маань миний хэлчихсэн санаанд нэлээд бас дурдж хэллээ. Яг одоо залуу гэрүүлийн төлөвлөлт, залуучуудын одоо гэрүүлийн боловсрал. За тэгээд одоо шинэ иргэдийг хүлээн авах тийм ээ. Одоо энэ нөөц бололцоо гэдэг нэлээд олон зүйлүүдийг бас
ярилцлаа. Тэгэхээр миний хувьд цагаан дараас асуух гэсэн. Ер нь шинээр олимпийн аварга төрөхөд одоо маш олон байгууллага аж ахуйн нэгжүүд нөгөө шинэ олимпийн аваргата одоо бай шагнал гэх юм уу да тийм ээ ингээд амлаж исэн. Тэгэхээр одоо манай 3 саяд иргэн болсон Монголжинд маань одоо яг аль бие усаар ч юм уу за одоо төр засгаас ямар тодорхой хэмжээний урамшуулгыг олох юм бэ? Байгууллага аж ахуйн нэгж хувийн хвшлийнхээ ер нь энэ зүйл дээр хэр анхаарал хандуулж бай шагнал гэж. Тэг байгаа. Тэгэхээр нөгөө засгийн газар бол ингээд 70 сая хүртэл одоо төгрөггүй юу 2 өрөө байраа шагнал. Түүнээс гадна бас ингээд сайн санаатай энэ бүс компаниуд бол хоол хүнс одоо тижээл одоо хүүхдийн тижээлээр ингээд хангах гэдэг ийм хөдөлгөөнөд өрнөж байгаа. Тэгээд нэг амлах бол нэг хэрэг. Нөгөө талд нь бол тэр амлсан байгуулах хүмүүс бол яг тэр амлалтаа бол биелүүлэх хэрэгтэй. Олимпийн аваргад бол би асууж ирсэн л да. Тэгэхэд тэр энэ амлсан хүмүүс амлалтаа биелүүлээгүй бас хүмүүс их гарсан юм билээ. Тэгээ манайхан бол заа гэвэл ёогүй буюу гэж одоо ерөнхий бомбоогоо хэлсэн байдаг. Заа гэж одоо амлсан бол тэрнийг харин биелүүлэх хэрэгтэй. Тэгэхээр тийм одоо сайн санааны хөдөлгөөн бол өрнөж байгаа. За өөр асуулт байна уу залуучууд маань? За Өмнөгов аймагаас оролцож Төвшин Баярын тэгээд Монгол улсын 3 сая дахь иргэн өс төрсөн Өмнөгов аймагт маань мэдээлсэнд бол миний хувьд маш их баяртай байгаа. Тэгээд нийт говьчуудаа болоод нийт монголчуудаа энэ сайхан үйл явдлын одоо баярын мэндийг дахин өргөж байна. Баярлалаа. За асуулт байна уу те? За тэгээд манай дүү яг 88 онд төрсөн. Тэгээд тухайн үед ээж бас 2 сая дахь иргэн болчихсоо гэж үнэхээр их догдолж ирсэн бас ярьж идэг. Тэгэхээр энэ мөчөж гисэн тийм маш олон ээжүүд за гэр бүлүүд бүр Монгол даяараа ингэж хамтаа догдолсон. Үнэхээр юм сайхан бас мөчийг бид нэр хамтдаа өгч чинь. Тэгээд яг энэ мөчөд бас манай 3 сая дахь иргэн монголчин болон түүний гэр бүл хамтдаа бас энэ дэлгэцийг те биднийг ингээд үзэн суугаа бах. Тэгэхээр дэлгэцээрээ дамжуулан бас дахин баяр хүргэе аз жаргал өгсөе гэж хэлнэ. За баярлалаа. Тэгээд цагаан дараагаас нэг зүйл тодруулъя. Яг Монгол улсын ерөнхийлөгчид одоо энэ ажлын үр дүнг аль биесээр танилцуулж морин цагт Монгол улсын 3 сая дахь иргэнийг одоо тодруулсан тухайга өгч байхын тайлбар дээр таны хэлсэн үгийг миний хувьд сонсч ирсэн л да. Одоо 3 сая дахь иргэн маань охин хүүхэд. За нөгөө түрүүн та хэлсэн шүү дээ. Тэг хүүтэй болвол хил манах хүнтэй боллоо, охинтой болвол гал малнах хүртэй боллоо. Тэгээд 3 сая дахь иргэний маань араас төрсөн нь ихэр хүүхэд байсан гэж таарсан байсан. Тэгэхээр энэ дээр бас бэлэгшээллийг таны хувьд хэлээч. За дээрэс нь хилийн чандад бас яг төрж үе чацуутан болсон хүүхдийн тухай аль улсад төрөв тийм ээ? Тэгэхээр ер нь аливаа ингээд айлд шинэ хүн мэдлэхэд бол их ажил ундардаг л да. Аль одоо хоол унд тэгээл одоо хүүхдийн даавуу одоо бол памперс гарцсан их тийм ажил ундардаг. Тэгэхээр нэг монголчууд бол олуулаа болно гэдэг бол бас олон тийм ажил ундрах ёстой. Тэгэхээр би ингээ олуулаа болсон баяр хүрхээс гадна олуулаа боллоо гэдэг нь бол улам ихийг бүтээж хариуцлагатай, ажилсаг, эв нэгдэлтэй ихийг бүтээх хэрэгтэй гэж хэлмээр байна. Тэгээ өнөөдөр бол ягаад ингээд бид нар 30000 жил гэж ярьж байна тийм ээ. 30000 жил 3 сая гэдэг. Гэтэл бид нар энэс олуулаа байсан. Энэс том газар нутагтай байсан. Тэгээ ягаад ингээд цөөрөөд ягаад ийм баг газар нутагтай болцсон бэ гэдэг дээр бас эв нэгдлийн асуудал байсан. Тэгэхээр бид нар түүхийнхаа сургамжийг аваад одоо байгаа энэ цөөхөн монголчууд 3 сая боллоо хоорондоо эв нэгдэлтэй ихийг бүтээдэг, бүтээлч яг нэг айлын одоо үр сад ахын дүүс шиг бусдаа өрсөлдөж ингэх юм бол тэгээд үр хүүхдүүдэд эрүүл чирэг өсөж хүмүүжүүлээд тэгээд урт наслаад удаан жаргах юм бол Монголын хүн ам бол ер нь саяар нэмэгдэх тийм одоо сайхан ирээдүй байгаа. Тийм учраас бол энэ одоо улс төр манлайлагчдын залуучууд маань бидний бодсон, бидний хийж амжаагүй зүйлийг бол хийх тийм ирээдүй бол байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр ингээ баярт өдөр бол үнэхээр энэ 3 сая дахь иргэн болно гэдэг бол тийм бэлэг дэмбэрэлтэй тийм сайхан үйл явдал. Тэгэхээр өнөөдөр төрсөн маргааш мэндэлсэн гэсэн бүгд л чацуут байна. Тэр он төрнө гэдэг бол сайхан. Тиймээс одоо энэ баярт өдөр бол үнэхээр одоо яг тэр баярын мэдээ ингээ унших гал бэлтгэх гал үгээ бэлтгэжсэн чинь ингээ бас хоолоо ингээл зангираал ингээ огшоо сонирн болж исэн л тээ. Ингээл бас 3 сая дахь гэл. Тэгээ дөнгөж 62 онд л одоо сая хурж исэн байгаа байхгүй. Тэгэхээр 1962 гэж дөнгөж саяхан штэ. Намайг төрснөөс хойш л одоо сая үрж исэн байгаа байхгүй. Тэгэхээр чи ийм одоо богино хугацаанд 3 дахин өссөн тийм ард түмэн бол байхгүй.
Энэ бол яаж ийм гэхээр одоо Монголын төр засгийн үеийн хүн ам зүй, эрүүл мэндийн боловсролын салбарт явуулсан тийм бодлогын үр шим. Тэгэхээр энэ бодлого бол цаашаа үргэлжлэх байх. Тэгэхээр энэ одоо бэлэг дэмбэлтэй сайхан өдөр бол ингээд удахгүй одоо тэр саяар нэмэгдэх одоо давтамж хугацаа бол богиносно гэдэгт бол итгэж байна. Тэгээ одоо өнөөдөр мэдлж байгаа 3 сард бүх иргэдтэй тэдгээрийн одоо ураг төрөл аав ээж ойр дотны бүх хүмүүст бас шин сэтгэлийн баяр хүргье. Тэгээд эрүүл энх уртуудаа наслахыг бас шин төрсөн иргэдтэй хүсье гэж бодож байна. Дараа хэдийн чандад төрсөн хүүхдийн тухай бас тавчгаа яриач та. За он гарсаар өнгөрсөн хонд бол 1124 хүүхэд хэдийн чандад мэдлсэн байгаа. 2015 оны 1 сарын 1-ний өдрөөс 24-ний өдрийг дуустал буюу энэ хугацаанд 45 хүүхэд хэдийн чандад мэдлсэн байна. За яг тэр бидний одоо бас баярлан тэмдэглэж байгаа 24-ний өдөр бол 3 хүүхэд төрсөн. Тэр 3 хүүхдийн одоо 2 нь Америк төрсэн ихэр хүүхдүүд байгаа гэдгийг бас хэлмээр байна. Сайн. Тэгээ зүгээр энэ саяны энэ 3 сая дахь иргэнийг тодруулах ажлыг бол манай ингээ яам тамгын газрууд тэгээд статистикийн хороо мэрэгжлийн хүмүүс бол их гар нийлж ажилласан, их хариуцлагатай ажилласан, хариуцлагатай үүрэг байсан. Тэгээд тэр математик олон улсын аргачил өөрийнхөө туршлагатай суурлаад бараг 100-ны биш, 1000-ны биш, 10,000-ны тийм магадaltaй тийм одоо ямар ч маргаангүй тийм аргачлалаар ил тод одоо тийм шудраг явуулсан. Тийм учраас бас манай үндэсний статистикийн хороо тэгээд манай эрүүл спортын яам, хүн ам одоо хөгжлийн яам, эрдэнэ сайд гэдэг их олон хүмүүс бол гар нийлж ажилласан. Тэгээ энэ тусалсан их олон хүмүүс байгаа. Эмнэлгийн байгууллага, статистикийн байгууллага, тэгээд даатгалын, орон нутгийн удирдлага гэдэг. Энэ бол бид бүгдийн л ажил байсан. Өнөөдөр бол зүгээр тэр оргил цэг нь байсан. Тэгээ энд бас их гол үүрэг гүйцэтгэсэн одоо хоёр ингээд баруун зүүн одоо түшээ болсон хоёр одоо хүнтэйгээ энэ түүхэн одоо нэвтрүүлэгт оролцож байгаад их баярлж байна. Тэгээ энэ бас энэ өнөөдөр гарсан бас ингээд энэ Монгол улсын 3 сая дахь иргэн гээд энэ түүхэд маркан дээр бид бас гарын үсэг зураад UBS телевизийн хамт олонд одоо бас гардуулах нь зүйтэй гэж бодож байна. Баярлалаа. За. Тэгэхээр 1 сая хүнийг 1 хүн гэж тооцох юм бол монголчууд 2 хүн байснаа ингээ 3 бүтэн хүн боллоо гэсэн үг. Хятадыг жишээлбэл тэр өмнө 400 сая гэх юм бол 1400 хүн бидний урд байна. За Оросыг одоо 1 саяыг 1 хүнээр тооцох юм бол 200 гаруй хүн хойно маань байна. Тэгэхээр 200 гаруй хүнтэй 1400 хүнтэй 2 том заалны донд байгаа 3 хүнтэй Монгол гэж ойлгож болохоор байгаа юм л да. Тэгэхээр эндээс ямар дүгнэлт гарч болох вэ гэхээр бид цөөхөлөө учраас эв нэгдэлтэй байх хэрэгтэй. 3 хүнийг дунд нь намаар нь, улс төрөөр нь, фракцаар нь, жалга товоор нь, янз бүрийн юмар нь хуваах юм бол бид улмал яах нь хүчгүй болно. Тийм учраас манай улс төрчин мандалагч телевизэн зорилт төслийн залуучууд маань ч гэсэн бас ирээдүйд 3 сая монголчуудын маань эв нэгдэл үнд зүйл хамтын багийн тэмүүллийг бас бүтээхийн төлөө гар бие сэтгэл зүрх тэмүүлэлтэд оролцох гэж бодож байна. За тэгээд ганцхан зүйлийг нэмэлч манай найруулагч нэг зураг өгөх ёстой байгаа. Өнөөдөр JCI лидер салбар байгууллагын зүгээс сургуулиудаараа явж энэ лекц уншиж байгаа. Тэгээ энэ их дэлхийд тавтаа морил 3 сая дахь Монгол дүүмэн гэдэг тэгээд энэ positive mind буюу эерэг сэтгэлгээний давалгаа гэдэг ийм одоо төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ нь ямар учиртай юм бэ гэхээр түрүүн бас манай шилэг дам сайд хэлжсэн нөгөө сайлаа бэлтгэр саваа бэлдэх хичээр одоо ингээд шудраг зан чанар харилцааны соёл эднэр гэдэг дэлхийд дээр 114 ийм категориор ингээд хүний энэ одоо харилцааг хуваад юм байна. Монголд болохоор 17 зан чанарыг энэ боловсролын системд байдаг. Ерөн хөгжингүй орнуудад 52-оор хуваад юм байна л да. Тэгэхээр бидэрт хууль байна, хөрөнгө оруулалтууд тодорхой хэмжээгээр байдаг. Гол нь хүний өөрийнх нь мөн чанарыг илүү хөгжүүлсэн, хүн хүнээрээ байх тэр ёс зүй, эрхэмлэх зүйлийг таниулсан юмнууд бол энэ үгүй хэлэхэд бол жоохон хомсдолтой байдаг. Тэм учраас бол энэ залуучуудын байгууллага энэ positive mind гэдэг төслийг хэрэгжүүлж байгаа. Энийг бол ташранд өртөхөд бас сайхан байна. Одоо 3 сая Монгол мэндэлсэн энэ өдөр ч гэсэн энэ төсөл бас эхэлж байгаа. За баярлалаа. Тэгэхээр Монголын ард түмний бас түүхэн ийм сайхан баяр бахархал төрсөн энэ түүхэн үйл явдлыг манай улс төрчин манлайлагч төслийн шилдэг 30 оролцогч маань өөртөө санаачлаг гарган энэ өдрийн нэвтрүүлгээ бас энэ үйл явдалд зориулъя гэж хүсэл тавьсан. Бидний хувьд бол өнөөдрийн нэвтрүүлгээ энэхүү зориулж байна. Тэгээд үгээрээ үйлдэлээрээ бас үргэлж нийгэмдээ зөв эерэг хандлагыг бий болгохын төлөө зорж яваа энэ залуучууд маань энэ сайхан баярт мөчийг бас хамтдаа хуваалцлаа.
Тэгээ ярилцлага өндөрлөгтөө би үндэсний статистикийн хорооны дараагаас нэг зүйлийг асуучих гэж бодож байна. За өнөөдөр бол 2015 оны 1-р сарын 28-ны өдрийн шөнийн 22 цаг болж байна. Тэгээд 4 хоногийн хугацаанд одоо яг барагцаа тоогоор үзэхэд 3 сая хэдэд хүрсэн бай манай хүн ам. Тэгэхээр тооцоог бол хэдүүлээ хялбархан хийж болно. Жилдээ өдөртөө дунджаар 200-аас 250 хүүхэд төрж байгаа. За нэг 44 хүн ертөнцийн мөнх усыг үзүүлж байгаа. Тэгэхээр Монголын хүн ам бол нэг 160-аас 210-аар нэмэгдэж байна. За бид дунджаар нэг 200-аар нэмэгдэж байна гэхэд энэ 4 хоногийн хугацаанд 800-аар нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл 3 сая 800 болсон байна гэж байна. За баярлалаа. Энэ сайхан бэлэгтэй ерөөлөөр өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үгээр өндөрлөж байна. Улс төрчин манлайлагч зорилттой телевизийн төслийн маань 5 гарагийн энэ дугаарт бидний урилгыг хүндэтгэн хүлээн авч хүрэлцэн ирсэн зочтой дахин танилцуулъя. Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга. За энэ үйл явдалд үйл ажиллагааг хариуцсан ажиллах комиссийн даргаар ажилласан цагаан. За эрүүл мэндийн спортын сайд жишээлэг дамб үндэсний статистикийн хорооны дарга Минт сайхан нар өнөөдөр бас бидэнтэй энэ баяр багталтай зүйлийг өөрсдийн ажлынхаа мэдээллээр хуваалцлаа. Үзэгч та бүхэндээ дахин Монгол улс 3 сая хэрэгнээ үлгээлэн авсны баярын мэнд хүргэе. Баяртай үзэгчтэй. Тул дэвтэр дэмэн харамдаагүй